Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар хүн төрөлхтний өмнө ирээдүйд тулаханд хамгийн номер 1 асуудал бол сэтгэл готрол гэж зарласан. Яагаад сэтгэл готрол вэ гэж та бодож магадгүй. Түүний номер 1 шалтгаан бол гар утас буюу social хэрэглээ. Өөрийгөө харьцуулах механизм. Сошиал платформуд дээрх төгс агшнуудыг харж өсвөр насныхан бол насан туршид өөрийн үн цэн, гадаа төрх, амжилтаа бусдынхантай харьцуулах хандлагатай болдгоо. За үүнийг бол нийгмийн харьцуултын онол буюу social comparison theory гэж нэрлэдэг. За хоёр дахь нь бол допамины бяцхан хамаарал. Допамин буюу ер нь лайк, шеэр, комент авсан даруйд тархинд урамшууллын даавар болох допамин ялгарч дахин шалгах, шинэ мэдэгдэл авах дон үүсгэдэг. За энэ бол баг багаар хяналтаа алдсан хэрэглээр бол хөтөлдгөө. За гурав дахь нь тусгаарлалт ба ганцаардал. Харилцан ярианаас илүүтэй үзэгчийн байр суурьнд байнга байх нь бодит харилцааг орлож оюуны ганцаардал буюу emotional isolation мэдрүүлж болзошгүй байдаг. За тэгээд дөрөвт нь бол фильтр ба дүр эсгэлт. За энэ social media бол бодит амьдрал ерөөсөө биш ээ. Гэхдээ бид үүнийг заримдаа ер нь мартчихдаг. За бусдын амьдрал зөвхөн шүүгдсэн, засварлагдсан одоо хэсгэрэл бидэнд харагдаж байгаа шүү дээ. Тэгээд энийг үтснээр хүн ер нь би яаж амьдраад байгаа юм бэ? Энэ хүмүүс ч одоо яаж амьдраад байгаа юм бэ гэд би ер нь хангалтгүй одоо би өөртөө итгэлгүй байхын мэдрэмж бодлоодыг бол ингээд төрөлдгөө гэсэн үг. Тэгэхээр яах ёстой вэ гэхээр энэ өөрийн хэрэглийг ухамсарлж ер нь хязгаар тавих хэрэгтэй. За бодит харилцааг бол үнэлэх хэрэгтэй. Бодит харилцаатай байх нь хүн илүү одоо амьдралдаа сэтгэл хангалуун байх мэдрэмжийг авах шүү дээ. Тэрнээс одоо сошиал медиа дээр байгаа тэр бүх зүйлийг л одоо бодит амьдралтайгаа уялдуулж холбогдоод стресстэй байвал одоо ч одоо маш утгагүй болно шүү дээ. Тийм учраас та бити бодит амьдралыг сошиал одоо амьдралтай харьцуулж хооронд нь гэж харж идэг. Сошиалд бол ерөөсө дандаа л хар бараа мэдээ бол амьдрал нь хар бараа юм шиг санагдаж байна. Амьдралд бол сайхан зүйл байна. Өглөө болгоно нар мандж जैन бидний ингээд хайртай дотны хүмүүс маань амьд байна. Тэр хүмүүс маань бидэрлүү харж инээж байна. Үр хүүхэд маань томорж байна. Ах эгч нар биднэрт тусалж байна. Одоо ингээд байгалийн сайханд гарч болж ийн ингээд энэ жижигхэн одоо тэр нийгэм ингээд утаатай түгжрэлтэй одоо тэр жижигхэн асуудлыг хараад авахгүйгээр одоо дэлхий дээр сайн сайхан болж байгаа бүтэж байгаа одоо зүйлс зөндөө шүү дээ. Тэгээ тэр зүйл рүүгээ анхаарлаа төвлөрүүлвэл илүү дээрээ л гэдэг одоо санаа би танд хэлэх гээд байгаа. Хэрвээ та хүчрхэг Монгол хөдөлгөөнийг дэмжихийг хүсвэл лайк болон subscribe заавал хийгээрэй. Тэгээд энэхүү мэдээлэл танд таалагдсан бол бас бусад найз нөхөддөө бас шеэрлж биднийг дэмжээрэй гэж хүсэж байна. Тэгээд дараагийн дугаараар эргэн уулзалтаа түр баяртай. Тэгээд би та бүхэнд урамтай байгаараа, зоригтой байгаараа. Шүүм Монголыг хамтдаа бүтээн шүү.